За, бүгдээрээ сайн байцгаана уу? Жүжигчин Билгүүнжаргал байна. За, би драма олон ангид уран сайхны киноны Нямсүрэнгийн дүр дээр ажилласан байгаа. За, би та бүхэндээ хоёр киног санал болгоход бэлэн болсон байна. За, миний хамгийн эхний санал болгох кино маань гэх юм бол манай Tag Entertainment-ийн хамгийн анхны уран бүтээл Намайг ачсан дурлал гээд уран сайхны кино байгаа. За, тэгээд яагаад үзэх ёстой вэ гэхээр гэр бүлийн ерөнхийдөө бүх насныханд зориулсан инээдмийн романтик уран сайхны кино болохоор та бүхэн маань гоё аз жаргал, гоё халуун дотно тийм гоё уур амьсгалыг та бүхэн тэр киноноос хүлээн авч үзэх боломжтой байгаа. За, тэгээд хоёр дахь миний санал болгох кино маань драма, одоо яг үзэгчдийг яг байлдан дагуулж байгаа драма олон ангид уран сайхны кино байгаа. За, нийт 8 ангитай. Тэгэхээр та бүхэн маань Sky Media, Go Plus-ын видео сангаас хүлээн авч үзэх боломжтой байгаа. За, тэгээд манай кино маань тус кино маань 20-с 26 насныхны одоо ерөнхийдөө яг байлдан дагуулж байгаа кино байгаа. За, тэгээд донтолтоос ерөнхийдөө хэрхэн даван туулах вэ? Ерөнхийдөө тэр тал руугаа ерөнхийдөө чиглэсэн кино байгаа. Тэгэхээр намайг арай өөрөөр ерөнхийдөө харуулсан кино байгаа. Тэгэхээр та бүхэн маань гоё дэмжиж манай драма олон ангид уран сайхны киног маань хүлээн авч үзээрэй. Баярлалаа.